Иргэн тайралтааны банкнаас сарын 2% хүүтэй цалингийн зээл авсан тохиолдолд жилд төлөх зээлийн хүү 24% болж байгаа юм аа. Харилцааны банкны зээлийн хүү цалин тэтгэвэр жижиг дунд үйлдвэрлэл орон сууцгээ төрлөөсөө хамаарч харилцан адилгүй байдаг гэдэж иргэдэд олгож байгаа зээлийн хүүгийн дундаж 27% байдаг байна. Нэг үгээр банкнаас зээл авсан иргэн хүүгийн дарамтанд орж мөлдөх төртөж байгаа юм. Нийт ард иргэд дээр очиж байгаа зээл буюу жижиглэнгийн зээл. Тэр зээл бол дундаж хүү бол 27% байгаа. Одоо зарим банкных бол бүр 34% байгаа жилийн хүү. Тэгэхээр манжийн үед бол жилийн хүү одоо жилдээ 21% байсан. Манжийн үеийн жилийн хүү. Тэгвэл өнөөдөр Монголд мөнгө асар үнэтэй байна л гэсэн үг. 2 өрөө байрыг 60 юм уу 70 сая төгрөгөөр авсан тохиолдол тодорхой хугацааны дараа банк нь 180 сая төгрөгийг төлж байна гэсэн үг. 2 өрөө байр авахын тулд 6 өрөө байрны мөнгө төлдөг юм мөнгө хүлээлтийн систем Монголд байна л гэсэн. Хятад, Орос, Казахстан гэсэн хөрш 3 орны арилжааны банкны зээлийн хүүтэй Монголын банкуудын зээлийн үг харьцуулж авч үзвэл 2-3 дахин бага байна. Хятад 6%, Орос 11.3%, Казахстан 6.9% хүүтэй зээлийг иргэн болоод аж ахуй нэгжүүдэд олгож байгаа юм. Харин Монголын банкуудын зээлийн үгийн дундаж 19% байна. Зээлийг иргэдэд хүчээр өгдөггүй ч гэлээ хүү багтай зээлийг нэг талаас хөрөнгө оруулалт гэж үздэг. Харин өндөр хүүтэй зээл өгөөжгүй арахгүй байлд орсон үедээ л үр тавьж зээл авдаг гэдгээ иргэд хэлж байна. Энэ одоо Монгол банкны тэр зээлийн бодлого одоо ер нь учир нь алдахгүй байна л да. Энэ чинь үгс үхтээс ард түмнийхээ халаас их сүлж банкуд нь баяжж гэнэ гэсэн үг. Одоо ойрын хэдэн жил хараад байхад л 90 оноос хойш ойрын хэдэн жил хараад л байхад банкуучаа сайхан том барилга аваад барилга ороод орчин үеийн оффист тухлаад л байна шүү дээ. А тэгэхдээ зэрэг банк бол бая одоо тэр күүгээр боломжийн амьдарч байна. Арилжааны банкнууд бол зээлийн хувь өндөр л байгаа л да. Одоо манай улс чинь одоо энэ хямрал болж байна. Ер нь бол барууд л арилжааны банкнуудын хөө өндрөөс ч хэжиж бодлоо шүү дээ. Тийм биз дээ, тийм ээ. Банкны зээлийн үг бууруулахын тулд эдийн засгийн сүр үзүүлэлтүүдийг сайжруулах ёстой гэж үзэж байна. Тухайлбал валютын нөөцийг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтын тогтвортой орчин бүрдүүлэх зэрэг үүн тогтож байгаа юм а. Мөн засгийн газраас иргэдийн ажлын байраар хангахад онцгой анхаарч, дунджаас дээгүүр орлоготой нийгмийн давхрыг бий болгох ёстой. Авч байгаа цалин амжиргаанд хангалттай өрсөлдөг болсноор иргэд зээл авах шаардлага болж эхэлнэ. Ингэснээр зээлийн эрэлт буурч, үүнийг дагаад хүү багасна гэж харж байна. Үнэхээр зээлийн үг болгоё гэж байгаа бол эдийн засгийн сүр үзүүлэлтүүдээ сайжруулах, эдийн засгийн өсөлт өндөр болох төсвөө алдагдлуу болох мөнгөний хүүгээ зөв тогтоож хөрөнгө оруулагчдыг тат Монгол улсад илбэг байгаа энэ томоохон төслүүдээ явуул. Урагшаа экспорт руу гаргахчих төмөр замаа яралтай ирж барьж дуусах экспортын орлогоо нэм. Төр засгийн газар ялангуяа засгийн газрын хэлсэн үг болгон дараа нь биелж явах. Өнөөдөр нэг үг гэдэг маргааш нь өөрчлөгдөв.